одоо шатсандаа иргэдэг ойртож ажиллаа. Улсын хурлын дараагаар Баянгор, Өвөрхангай, Арангай аймагт ажиллалаа. 1-р сарын 30-нд Арангай аймагт ажилласан юм. Улсын хурлаа засгийн газрын гишүүд намрын ялж чуулганы завсарлагын үеэр орон нутагт ажиллаж хууль тогтоомжийн хэрэгжилт болон хаврын чуулганаар хилцэх багц хуйлуудын хүрээнд иргэд олон нийтдээ нээлттэй санал солилцжээ. Хууль тогтоох болон гүйцэтгэх засаглалтын төлөөллөө төрийн үйлчлэгээний хүртээмж орон нутагт чиглэсэн хөрөнгө оруулалтын ажлууд, бүтээн байгуулалтын төслүүдийн явц болон иргэдийн амьдрал тулгарч байгаа асуудлуудыг бодитоор тодорхойлж шийдлийг шуурхай хэрэгжүүлэхээр зорж байгаа гэдгээ хэлсэн байна. Эдийн засгийн 85% нь уламжлалт хөдөө аж ахуйн үйлдвэрлэлд суурилдаг Арангай аймгийн иргэдтэй улсын хурлын дараагаар тэргүүтэй гишүүд сайд нар уулзаж чөлөөлийн санаачлага болон хөдөөгийн хөгжлийг дэмжсэн бодлого үйл ажиллагаанаас танилцуулсан байна. Өнгөрсөн онд Арангай аймагт улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 24 төсөл хэрэгжүүлсэн. Улсын хурлын дараагаар энэ оны төсвийг батлахдаа хийсвэр төсөөллөөс илүү бодит тоонд үндэслэж, татвар төлөгчдийн ачаа дарамтыг бууруулж, төрийн бүтэцэн оролцоог хумснаар эмч багш нарын цалин үе шаттайгаар нэмэх, цаашлаад татварын реформыг хэрэгжүүлэх орон зай гарсныг онцолжээ. Бүх шатны төсвийн захиран зохицуулагчид нэгдмэл байр сууриас сахилга бат хариуцлагатай ажиллах ёстойг мөн хэлсэн байна. Тэрбээр чөлөөлийн санаачлах нь үндсэн хуулиар баталгаажсан иргэний эрх чөлөөг тэгш хүртээмжтэй эдлэг эрх зүйн орчныг бүрдүүлж хөдөлмөрлөж байгаа хүн бүрт төр дарамт биш боломж өгдөг болохын төлөө шинжилэл гэдгийг хэлээд энэ хүрээнд иргэдийг үнийн өсөлтөөс хамгаалах тухай улсын хурлын тогтоол баталснаа дурджээ. Мөн ипотекийн зээлийн тогтолцоог сайжруулах замаар хүртээмжийг илүү нэмэгдүүлж зорилттой бүлэгт чиглүүлнэ гэжээ. Түүнчлэн банкны салбарын реформыг эрчимжүүлж зээлийн хүүг үе шаттай бууруулах, гадаадын банкнуудын салбаруудыг холбогдох хуулийн дагуу дотоодын зах зээлд нэвтрүүлэх, төв банкны үйл ажиллагаанд хяналт шалгалтыг үргэлжлүүлэх ажлуудаа танилцуулжээ. 2026 оны үндэсний хэмжээнд хүүхэд хамгааллын тогтолцоог бэхжүүлэх жил болгосон. Бүх аймагт хүүхэд хамгаалах төр байр ажиллуулж, орчин үйлчилгээг жишг стандарттай болгоход анхаарна гэжээ. Мөн малчдын эрх зүйн байдлыг дээшлүүлж орлогыг нь төвлөрүүлэх зорилгоор Нарлаг Монголын малчин хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Энэ хүрээнд махмахан бүтээгдэхүүнээс гадна арьс шир, ноос ноолуур зэрэг хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнүүдийг татваргүй экспортлох эрх зүйн бололцоог Монгол улс болон Евразийн эдийн засгийн холбоо хоорондын худалдааны төр хэлцээрээр баталгаажуулсан байна. Төрийн бодлогын цөмд малчин зоонлын эрх ашиг байх ёстойг тэмдэглээд малчдад чиглэсэн хууль тогтоомжуудын хэрэгжилтийг хянан шалгах сонсгол зохион байгуулахаар төлөвлөж байгаа гэдгээ иргэдэд уулзах үеэрээ танилцуулсан байна. Цаашдаа зарчим байх.